Улсын гишүүн Эдэрбат нарын нэр бүхий гишүүд биокомбинатын өргөтгөлийн ажлыг хянан шалгах төр хороо байгуулах гэж байна. 70 сая толгой малтай Монгол улсад малын өвчин замбрааггүй тархаж хянжа тогтооход хүндхэн болжээ. Малын өвчингээ дагсан вакцины бизнес цэцэглэж ядарсан малчдыг туйлдуулж байгаач гишүүд онцолж байна. Тийм учраас биокомбинатын хүчин чадлыг нэмэгдүүлж малын вакцины дотооддоо үйлдвэрлэх ажилд их хурал яаралтай анхаарал тавин ажиллах зорилгоор хяналтын төр хороо байгуулах гэж байна. За энэ жил Сүхбаатар Дорнод Дорногов аймагт үхрийн арьс тавруутах өвчний улмаас 1200 гаруй үхэр устгалд оруулжээ. За өвчин хурдан хугацаанд тархаж байгаа учраас Хинти Дорнод Сүхбаатар Дорногов аймагт 2.5 сая толгой мол вакцинжуулахаар төлөвсөн ч вакцин байхгүй улмаас энэ жил ердөө 10% хувийн биелэлттэй байгаа юм а. За тийм учраас биокомпанитыг хурдтай өргөтгөн шинчилж за жилдээ шүлхий вакцин 10 сая тун мэлцэн өвчнөөс сэргийлэх 15 сая тун вакцин, за хоньны цэцэг өвчнөөс хамгаалах 20 сая тун вакцин үйлдвэрлэхээр төлөвлөд байгаа юм. За гэвч өргөтгөлийн ажил тааруухан байгаа учраас ажлын хэсгийг эрчимжүүлэх хяналт шалгалт хийх нь зүйтэй гэж гишүүд үздсэн байна. Дэлхийн мал эмнэлгийн эрүүл мэндийн байгууллагаас Монгол улс одоо малын одоо А зэрэглийн гоц халдварт өвчнөдэй гэдэг одоо ийм тодорхойлолтууд одоо байдаг учраас энэ одоо экспортууд гацж байна гэсэн ийм зүйлийг одоо албаны хүмүүс ус ярьдаг. За малын өвчин өндөр байгаагаас үүдэн махны экспортын хэмжээ сүүлийн 5 жил дараалан буурчээ. За 2018 он 70 мянган тонн мах экспортлдог байсан бол энэ жил ердөө 3 мянган тонн мах экспортлжээ. За хэрэг малаа эрэвжүүлж чадвал дэлхийн олон оронд хүлэн авахд бэлэн байгаагаач илэрхийлж байгаа юм а. Монгол улс бол одоо жилдээ 300-аас 400 одоо мянган тонн одоо мах гадаадад экспортлох болцоо байдаг гэж ингэж үзэж байгаа. Эннээс ингээд үзэх юм бол одоо жилдээ 1 тэрбум мөртө долларын орлого болоод байх болцоотой гэсэн ийм бас судалгаа байт юм лээ. За гişүүд био компанитын өргөтгөлийн ажилд хяналт тавих төр хороо байгуулахаар их хурлын дарга тандсан. За эхлэлтэн оноос энэ асуудлыг хилэлцэж магадгүй байна.